Guys, манайхаан би анх удаа видео хийж байгаа болохоор намайг сонирхоод ороод үзээрэй. Тэгээд би өнөөдөр ингээ гэрээ цэвэрлэх байгаа. Өөрийгөө харж байгаач гээд энэ замаа. Тэгээд цэвэрлэх гэж байгаа маа би. За, эхлэе. Юунаас эхлэх вэ гэхээр газар доороос эхэлье. Тэ. Муухай харагдаад байна. Тэгээд тэн дээрхийг бас цэвэрлэн, энэ дээрхийг бас цэвэрлэн. Хэцүү байна уу? Тэг юуны гэдгээ ингээд орооч биш зүг газар цэвэрлэх гэж байгаа. За, 1 2-ын өө би чаар. 1 2 3 Чү ёо. Нани юм болголоо. Ингээд энд явхад тухтай ингээл яваад байна. А одоо би нөгөө нэг ёо. Ширээ цэвэрлэн, ширээ аймар лайтай ганц зүйл байгаа. Энийг чүүгээ цэвэрлэчөө яат. За, 1 2 3 чү. За, юм болголоо. За, одоо ороо янзлна. Тийм. Ор хамгийн их ядаргаатай би. Тэгэхдээ гэтэл зүгээр л дээ. За, 1 2 3 и чү. Одоо нэг юм болголоо. За, би нэг иймэрхүү болголоо. Гэд энийг энд ингэж тавиад тэгээд ингээд газар доорхоо янзлаад ширээ мирээгээ ийм гоё болгоод тэгээ энийг ор мороо ч гэсэндээ ийм гоё болгоод ийм гоё болгосон байдаг байгаа. Тэгээ энэ обоо моб аймар хөөрхөн байгаа. Тийм. Тэр нь л тийм. Тэгээ миний бичлэгийг ер нь бол үзсэнд баярлалаа. Тэгээд бас би бичлэгийнхаа эхлэлд ингэж эхлэхээ мартсан байна. Юу гэж вэ гэхлээр "Hi best friend" гэдэг штэ. Тэгээ одоо бичлэгээ эхлэхдээ тэгээд хэлсэн гэж бодоорой за юу. Аа, миний хүмүүсийг ямар муухай харагдаад. За, тэр чи яах вэ за юу. За, тэгээд гэрээ өөрийгөө цэвэрлэхэд тийм их ядаргаатай зүйлс надад нэгт гэж байвал ширээ байлаа. Хоёрт нь болохоор газар байлаа. Гуравт нь болохоор энэ байдаг байгаа. Тэгээд энэ дээр аймар их юм овоорцсон байсан. Аймар их юм овоорцсон байсан. Тэр нь би цэвэрлэх гэж ёо. Гэтэл яг гуравт орно. Тэгээд ор бол хамаагүй аймар амархан. Аймар амархан бүтчихдэг ор. Тий. Ор бол надад хамаагүй нэг хэцүү юм байгаагүй. Тэгээд би бас дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. А тий. Бичлэгийн төгсгөл. Bye best friend. Баяртай.